оруулалтч гэнэ чинь баг надаас илүү намайг мэдээд байгаа юм шүү. Ер нь бол олон жилийн дараа би ийм том хүний шавь юм биш тэг гэж одоо яг ухаан сонсон шүү дээ. Би харин бүр гайхчлаа л да. Та нар ч одоо хаанаас юу олж уншиж чаад би ч одоо бол их хөрн ард түмэнд их хөртөө хүн шүү дээ. Ягаад гэхээр хиний юм уу гэсэн тэр манай ард түмний юм уу гэсэн чинь татвар зэрэгцэн юм байсан. Тэгэхээр одоо нэг Спутник гэдэг вакцин хийчихвээ гамлаа хөрөөлнө гэдэг. Би чинь тэн дээр аспирин тулах хурамчлал сураад импортын иммийн бэлтгэмлүүдийг бүр хориглох хэрэгтэй гэсэн үг үү те? Өөрснөө хийж чадж байгаа юм ийм гаднаас оруулаад хэрэггүй. Урдхаасаа хийгээд явахгүй. Аянда тедэрч өөрснөө гүйгэл оруулах гэдэг байна. Таманата. Сайн сайн уу? Амралтын өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Зоншлох сайхан уу? Сайхан болж явах шиг байна да. Ер нь Монгол даяар сайхан болчих шиг байна. Хөдөө аж ахуйн шинжлэх ухааныхны энэ салбарыг хариуцж байгаа хүмүүс бол бас зуны төлөвийг ажиглах уу танаа салбар? Заавал ажиглах шүү. Аха. Бид нар ч ерөөсөө хөдөө аж ахуйн салбар гэдэг чинь бол агаар тэнгэрээс хөрснөөс нар уснаас шууд хамааралтай байдаг гэж байна. Нэвтрүүлгийн удаагийн зочин хөдөө аж ахуйн шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч. За тэгээд академич ардын багш гэдэг ерөнхийдөө цол хэрэгэн бол их олонтой. А тэгээд бидний энэ нэвтрүүлгээр дамжуулж яг танаар түгээлгэх гэж байгаа чухалчилж авч үзэж байгаа зүйл нь юу гэхээр яг энэ салбараа л өөрөө ерөнхийдөө ингээд нэг базаад танаар төлөөлүүлээд үзэгчдтэй энэ ер нь одоо манай үндсэн эдийн засгийн бас томоохон хөдөлгөгч үүсэлж байгаа энэ суур хөдөөчхөн гэдэг салбар юу аль зүг рүү яваад байна вэ гэдгийг танаар төлөөлүүлж үзэгчдтэй түгээе гэж зорьсон. Тэгээд бидний урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Шинжлэх ухааны салбартаа бас дөрвөтэй бүтээл төрвөж энэ салбартаа олон нийтийн хийсэн эрдэмтдэд академич гэдэг цол хэрэнгийг олгодог аа. Бямба академичийн хувьд академич гэдэг энэ цолыг бас хизээ авч ирсэн бэ? 1997 онд. Бас 10 гаруй жил болчихжээ. Тийм байна. 10 гэж 20 гаруй жил болсон. Бараг тийм бах уу. Тэгэхээр энэ олон хүндтэй цол хэрэгм шагналыг үүрч авахад бахархан сэтгэл танаар төрж байгаа ах. А нөгөө талын одоо үүрэг хариуцлага гэсэн зүйл бас танд ирж байгаа ах. Сурвалж гэнэ чинь баг надаас илүү намайг мэдээд байгаа юм шиг. Ер нь бол мэдээж хэрэг тэр болгон хүн хүртдэггүй одоо эрдмийн өндөр зэрэг зэрэг цол тэгээд төрийн одоо авиат төлөвлөгч гэдэг юм уу ардын багш гэдэг энэ болгоныг аавна гэдэг бол бархан асуур арга байхгүй. Гэхдээ бархан хажуугаар бол тэр хэмжээгээр л одоо эмээж байгаа. За би энийг дааж явах нь гол шүү. Би ер нь яг энэ хэмжээнд хүртлээ ажил хийж чадсан бүлүү үгүй билүү. Хэрвээ чадсан гэж байгаа бол энэ нэгдүгээр чадсан ч төлөксөн байх. А хоёрдугаар чамаа өшөө. Нас нь одоо насны хард гарч байгаа ч гэсэн цааш та бас хийж бүтээгээрээ дадлах туслах мэдлэг боловсрлоо залуу үед дамжуулж хадгалуулж үлдээгээрээ гэсэн одоо цахиа даалгавар гэж ойлгож авда шүү дээ. А ер нь бол актинч гэдэг энэ цол хэрэгэн бол маш өн хүндтэй маш өндөр шаардлагатай маш өндөр босго давж яж болдог тийм цол хэрэг мэл дээ. Ер нь бол хөссөн болгон болоод байхаар ч тийм эд биш. Нэгэнт болсон бол харин тэрийгэ хадгалж явах гэдэг бол нэлээн хэцүү. Ер нь нэлээ юм боддог, нэлээ юм хийдэг. Улс орныхоо төлөө, ард түмнийхөө төлөө бас нэгэн сэтгэлээр одоо эрүүл мэндээч үл хайхран зүтгэж ил тэр энэ өндөр хэрэгмийг эзэн болж явна гэж ингэж ойлгоод тийш. Яг энэ хөдөө аж ахуйн салбарын эрдэмтэн болно гэсэн замд ороход хамгийн их танд нөлөөлсөн хүчин зүйл юу байдаг юм болоо? Тэг яг юу ер нь би нэг хөдөө аж ахуйн салбарт орох гэж байгаагүй. Тухайн үед бол яг юу ер нь бол манай 10 жилийн ангийн багш бол за хойшоо явна чи хиймдээ сайн юм чи биологи сайн юм чи
хааша явсан шүүж Алтан Москвад очин шүүнтэргээл тэгж ярьдаг байсан. Тэгэд аа маа шидэл мал юмч уртл гэсэн тэгэд бид нар ч аа өгнөс гардгүй л тэ. Бид нар манай авчирсан хүүхдүүдэд чи тийм эрхэлт бол чи юмч бол чи багш бол чи одоо юу гэдэг нь нягтлан бол эдийн засагч бол ингээй явчдаг юм баг. Яг тэр хэлснээр л бид нар явдаг байсан. Тэр нь яг тухайн үеийн ер нь хүүхдүүдийн мэрэгжил сонголт бол шууд эцэг эхийн миний үеийн хүмүүсээ тавл манай отомд бол эцэг хэлснээр л тэгэл явдаг байл. Аа ер нь бол тэгтээ бас нэг гоё юм нь хөхтэй зэрэг одоо бас зөрүүл зурж болох байсан байх л та. Тэр үед чинь сумын төвд чинь 4 хүн 60 сундаг байсан юм. Аа сумын дарга намын дарга эрүүл мэндийн газрын дарга мал ихэмчин. Аа 4 хүн 60 шүү дээ. Тэгээ хүүхдөөр зарисан гарсан хэрэгтэй байл. Та тэгэхээр бүрэн дүнд боловсрол эзэмших гэж суралцж байгаа та хиймэл хичээлд нэлээд сайн хөгтэйж ээ. Хийм болох хэрэгтэй сайн байсан. Аа. Онхоо сайн байна. Тийм, том боломж юм байсан. Тэр нь бас хөчөртэй юм хөтгөө зэрэг багаас хийм юмнууд их аа бас одоо манай ав тийм юм их өвдний сониуч юм байсан л да. Тэгээ ингээл тэр үед чинь капитал гэдэг одоо гард марксын том цохол учраас одоо тийм дөрвөн хуруу цаа. Тэр ингээл нэг тэр үед чинь нэг Улаанбаатарын харамт ус нэх бүдүүн тэргээр зураалсан шал. Комнихо 10 жилийн өмнө ойлгохгүй амьдрал тэмцэл гэж штеп минийхөө Карл Маркс тагчилсан байна. Тэгэхээр чи сайхан амьдрал гэвэл тэмцэх хэрэгтэй болох нь тэмцэн гэдэг чинь чи сайн сурна гэсэн үг шүү дээ. Тэгэл тэр чигээр тэр 10 жилийн өмнө талгаа татах тайлсгэлдөө дүүрэн гисэр гэдэг нэг том цохол үзэлт Фридрих Энгс. Тэр ингээд уншаал ингээд сууж яснаар энэ минийхөө трибиолог явж штеп цэв цэв климаттэй цав цагаан төстэй муур төрөлхийн дүлээ байдаг гэж бодсон ба штеп. Энэ яагаад тэгдэм фитер яг одоо би хэлнэ тээ тэр тийм хойтой гэхмэчлэнээр намайг тэр одоо биологид дуртай болох хэм дуртай болох юм гоо багаас нь аав тавьчихсан байдаг юм. Аль аймгийн хүн бэ та? Өвөрхангай аймгийн хожирдсан юм. А ер нь миний аав бол Өвөрхангай аймгийн Баталгын хүн. Тэр үед чинь залгаа хойсон мэт. Ээж бол тухайн үед тарах цум гэдээ одоо байгаа л да. Яхан нүүцсэн аймгийн төв юм. Одоо хүн. Тэгээ миний одоо 10 жилийн анхны багш манд би өөрөө аавыг гэж ойлгож тийш үү. Тэгэж явдаг. Дотор уу тэгэж бодож явдаг. Таны аав ямар мэрэгчлээ хүн байсан бэ? Миний аав нягтлан бодох ч юм байсан. Мэдээж нэг эцэг их бол за малын юм шидэг мэрэгчлийг ингээд сонгох гээд мэрэгчлээ сонгочлаа тий. Тэгэд ер нь яг ингээд одоо өнөөдөр бол та малын аваа тэмч. За ингээд шинжлэх ухааны академичэд ингээд ороод ирэхлээр маш том ингээд суур 3 салбарын одоо хамгийн том цол хэрэнгийг авсан байна л да тий. Одоо ингээд бас ингээд эргээд бодоход ер нь яг эцэг ихийн тэр сонголт гэдэг юм зөвөө гэдгийг баг амьдралаараа жишээ болж тайлбарлах хүний нэг нь болчоод байна уу гэж би таныг харж ин л да. Тэг нэг миний талаар бас нэг ном бичсэн нэг хүн тэг бичсэн байт. Тэр Бадарч гэдэг хүн гайхамшигтай сонголт хийж өгчээ хүүдээ. Хэрвээ тэр аав энэ хүү малын эмч болоогүй гэвэл яг энэ салбарт нь ямар хөө байх вэ? Энэ хүний оролцоогүй бол ямар байсан гэсэн маягаар бичсэн л үү. Тэр нь ихтэй бол тухайн үед бид нар ч юм бол багш нар ч их сайн байсан. Ганцхан боддог юм нь сайн сурыг сайхан мэрэгшлтэн болъё гэж л боддог байлаа шүү дээ. Тэгэл ерөөсөө хичээлэл татдаг. Өөр зүйтэн байхгүй, тэр үед ч цаг үрх юм байхгүй, дотор байранд байна. Одоо юу гэдэг нь гар утас, телевиз, мэдээс юу ч байхгүй шүү дээ. Номшоос өөр байх юм. Тэгэл байсан уу? А тэгээд өдний хөтлөндөө явлаа гэхэд бол том толны хүч, одоо сайхан багш нарын хүч, миний одоо 2 том багш билдэ намайг одоо хотод үлдээсэн багш маань бол тэр математикийн төвөрж өгөөд Ус аймгийн харьяат тийм хүн өөрөө шинжлэх ухааны гавьяатгалт Монгол улсын төрийн соёлтой маш том хүн бас академич. Тэгээд тэр хүн өөрийнхөө ангийн амдад намайг шап болгож өгчсэн байхгүй юу. Тэр ангийн амд нь болохоор тухайн үедээ Монгол улс чинь шинжлэх ухаан дээд боловсролын улсын хороо гэж байсан. Улсын хороо гэдэг нь яамаар ч өөрөөр хэлэх юм бол
тухайн үедээ Монгол улсын шинжлэх ухаан дээд болсон яамны сайд байсан хүн байна л да. Манай таш гэдэг бас активч бас одоо нээлт хийсэн бас төрийн сорилттой бас тийм том хүн бий. Тэгээ би бол 22 та хүүхэд яагаад мэдэх юм. Тэгээ сайдын шиб болоод очих гэдэг мэдэхгүй шүү дээ. Нэг хүний шиб болсон гээл тэгэл явсан. Ерөөсөө би сүүлд одоо ер нь энэ олон жилийн дараа би ийм том хүний шавь юм баяртай гэж одоо яг ухаан сосон шүү дээ. Тэрнээс тэр жилийч мэддэггүй л явж байж. Тэгээд одоо намайг чинь герман нуттай холбоол хаврын би чинь 2-3 сар герман ангирчлэггүйтэй явдаг. Тэгээд малын гадна дотны парцитийг одоо устгах тэрнээс сэргийлэх юм. Тэгээд германчин социалист, германчин тухайн үед социалист орн дотор бол химийн шинжлэх ухаан их хөгжсөн. Олон янз юм гаргадаг, тэрийг навцад туршдаг, тэгээд үйлдвэрт нэвтрүүлдэг л. Дараа намайг чинь одоо орс хэлж яах мó гэдэг зөвлөлт Монголын биологи ижвэрэн гэсэн тэрэнд оруулаа. Би 6 сараас 9 сар хүртэл 3-4 сар Оросоттой явдаг байсан. Тэгээд Орос одоо багш нартай болсон. Тэгээд тэрнээс яваад би ч одоо тэр одоо нэг Спутник гэдэг вакцин хийчихвээ намлын хөрөлийн гэд. Би ч тэн дээр аспирантууд 3 жил сураад шинжлэх ухааны доктор хамгаалагч 1 жил сурсан байхгүй юу. А миний өөрөө тэр үед ажиллаж исэн сэтгэл бол күүччэргүй күүлихратка гэдэг өвчин. Тэр бол тухайн үед одоо ч ялгаа байхгүй. Бактериологийн зэвсэг номер 1 гэж тооцогддог байсан. Одоо Зөлбат улс Америк байт. Одоо ч хэвээр. Би яг тэргээр ажиллаад тэрийг онцлог хийгээд тэр сэргийлдэг вакцины технологи боловсруулад тэгээд шинжлэх ухааны доктор хамгаалжсан баг. Тэгээд намайг гэж анх 2007 онд тэр үед Оросын хөдөөж хүн шинжлэх ухааны академи гэж байсан. Тэрний гадаад гишүүн болгоод дараа нь сая 2014-нд Оросын холбооны улсын шинжлэх ухааны академи гадаад гишүүнээр сонгосон шүү дээ. Тэгээ энэ бол бас нэг хүнд тохиолдод байдаг тийм ад завшаанч гэдэг юм уу үйл явдал биш л дээ. Би зүгээр ингийн нэг дунд мэрэгчлээ нягтлан гэх хөөхт. Ээж бол болсрал байхгүй. Тэгээ тэр хүнийг дээш нь гэж явуулсаар хагаад та эрдэмтэн болгож хойрхсан хүмүүс чинь миний дөрөвний хэлдэг хоёр Монголын хоёр том одоо 82 гэлсэн хоёр том академич багшаа. А тэгэд Оросын тэр багш нар л байхгүй юу. Тэгэхээр эднэр чинь би сүссэн залбирч явахгүй болохгүй шүү дээ. Таны энэ хүрсэн амжилт ямар нэгэн аз тохиолоор энэ хүрчвөө эсвэл цэвэр хөдөлмөрийн тань одоо үр шим гэж та бодож явтгүй. Зүгээр хоёр талаас нь харж болох байх л да. Хичнээн хөдөлмөр тэг байлач гэсэн хүрдэггүй юм бас байна тийм ээ. Тэгээд тодорхой төвсөнд бас хүнд танигдсан нэг азнгийн гэдэг шиг бас юм байхаа үүсэхгүй. Надад л Оросын маш олон шагналтай. Тэгтээ над хамгийн сайхан нь би зөвхөн Монголын одоо активист би Оросын холбооны улсын шинжлэх ухааны академи гадаад гэж. Энэ бол миний Монголд авсан академийн гишүүн гэдгээс илүү надад үн хүндтэй санагддаг. Ягаад тэгэхээр Оросын холбооны улс гэдэг чинь ямар том улс вэ тийм 160 сая хүнтэй тэр дотроос активч болдох хүн хэдүүлээ гэдэг ингээд бодохтойгоо зэрэг бол яг хийсэн битээс юм байгаа баг тийм тэнд чинь бас нэг тэнгэр бурханаас харсан нэг юм байдаг л баг гэж бодоод байсан шүү дээ. Аяхан гэж тодорхойлж болох ах тийм 3 жил өмн юм уу шинжлэх ухааны шин дэвшлийг бас технологийн нэвтрүүлсэн гээд засгийн газраас шагналыг хүртэжсэн санагдчихэнд. Энэ бол одоо бас мэдээж та болон танай баг хамт олны эх орондоо хийж хэрэгжүүлж байгаа маш том ололт нээлт байсан болов уу гэж би бодож байна л да. Яг тэгэхээр энэ мал гэдэг чинь өөрөө бидний одоо нэг хүнсний хэрэгцээ гэдэг утгаараа үндэсний аюулгүй байдлын хэмжээнд яригддаг юм чухал асуудал учраас энэ чухал асуудал дээр дэвшилтийг хийж за тэгээ трийг үнэлүүлнэ гэдэг бол та болон танай баг хамт олны хувьд бол бас бахархам амжилт байсан болов уу? Тэгээд бас л ер нь бид нар бол нэг мал сөрөгийг эрүүл байлгахын тулд тэмцдэг хүмүүс шүү дээ. Эрүүл байлгахын тулд төрөл бүрийн эмийн технологи боловсруулдаг, тэрийг үйлдвэрлэл нэвтрүүлдэг. Тэгээд өөрөөгөө ч намддаг ийм л одоо байхын төлөө зүтгэдэг хүмүүс. За миний хувьд бол шавь нартаа нийлээд нийтдээ 28 эмийн шин технологи бий болгосон юм. Би ч яг энэ бүтээлүүдээр тийм шагнал одоо авахаас гадна дэлхийн оюуны өмчийн газар гэж байгаа тийм ээ. Оюуны өмчийн газрын алтан медалийг над төгсөн л дөө. Дэлхийн уст хамтлал шагналаар явчихсан. Тийм ээ.
тэрийг үйлдвэрлэж ихэнх нь нэвтрээ явж байгаа. Тэрнээс онцолж хоёрын сонгож аваад тэгээд тэр Монгол улсын шинжилхуун технологийн төвчлийн шагнал гэдэгт одоо явуулаад тэр шагналыг авсан л да одоогийн манай хөрсөхгүй тэр үед ерөнхий сайд байсан. Тэр хүний гараас одоо диплома гардаж авч байлаа. За биднэрт бол одоо 100 сая төгрөг дагалдна гэдэг бол асар их мөнгө. Тийм одоо олон жил энэ шинжилхуунаар хөдөлмөрлөж тэгээ шинжилхууных өршмийг үзэж гаргасан гимбэлмэл нь үйлдвэр нэвтэрч мал сүрэг эрүүлцсний л одоо үрдэн за найз нөхдийн маань шавь нарын маань төшиг толгуурын үрдэн л гэж ингэж ойлгодог шүү дээ. Гэрвээ дэлхийн дүнлэгтгээр төвшинний ажил хийгээгүй бол одоо дэлхийн оюуны өмчийн байгууллага алтан медаль өгөхгүй шүү дээ. Чи нүүбийн төрөлдсөн байгууллага шүү дээ. Нөгөө талаас дэлхийн жишиг төрсэн ажил хийгээгүй бол Улсын холбооны улс шинжилхууны академийн гадаад гишүүн болохгүй шүү дээ. Тэрнээс өөр надад одоо хүндэт доктор, хүндэт профессор гээд маш олон Улсын том том шагналууд бий. Одоо ухаан нь мал эмнэлгийн гарамгаа зүтгэлт гэдэг тийм үү, цэргийн цоолмол одоо тийм тэмдэг өмдөг бол олон бий. Тэр болгоныг би одоо яриад яв. Тэгэхээр ямар ч үйлдэл гэсэн бол гадаад гишүүн дотоод гэсэн ойлгодөг юм байна. Тэтгэл хамгийн чухал. Энэ ялгаа гадаадахан ойлгож байна гэдэг бол энэ нь бямбаа гэдгээрээ биш. Монгол улс. Тэгээ Монгол улс гэдэг нэр л гарна. Тэрнээс бямбаа гэдэг гарахгүй шүү дээ. Монгол улс гэж чи монголоор уулзвал би дуусахдаа шүү. Кембрижийн их сургуулийн дэлхийн хамтар судлалын хүрээлэнгийн мал эмнэлгийн гавиат зүтгэлтэн гэлөө. Тэ бас нэг тийм шинжилгээ ухааны гарамгай зүтгэлтэн гэдэг бас цол хэрэгтэй юм байлээ. Ийм ер нь шинжлэх манай энэ шинжлэх ухааны салбарт ажилладаг хүмүүс олон улстай ингэж бас нэг тодорхой хэмжээнд хүлэн зөвшөөрөгдөд ингэж явдаг уу эсвэл би яг анхудаа сонсож байгаа байхгүй энэ би харин бүр гайхчлаа л да. Та нар ч одоо хаанаас юу олж уншиж чаад ийм айхтар миний талаар мэдээл авсан байдаг байна гэж. Тиймээ ч Кембриж их сургуулийн интерес одоо өгсөн тэр Тэгэхээр тийм байна. Тэр бол нэг тийм наадах юм болохоор шинжилх ухааны гарамгай зүтгэлтэн за дэлхийн 2000 одоо скейтний нэгэлгэн тэгээд тэнд нэгийн тоо байгаа тэр дотор. Аа. Тэр дээр та юу дэлхийн мэрэгдлэр дэлхийн номер 1 гүшүүн төр гэдэг тэр усан болоор ирсэн нэгийн тоо байгаа тань. Гэхмэчлэг шагналууд байгаа. Тийм. А түр хаанаас олд мэдээд ингээд асуугаад ингээд над сонин санагчлаа. Та нар айхт хүмүүс байт юм биш үү сурвалжт нар юу? Мэдээж бас яг нөгөө ярилцж байгаа хүнээ тодорхой хэмжээнд таниулна гэдэг нь бидний хариуцлага болоод явчихж байгаа учраас уулзж байгаа хүнтэй за тэр дундаа бас тодорхой өөрийнхөө эзэмсэн мэрэгжил юу нэрхэлж байгаа энэ салбар таны амжилттай байна. Энэ та нарын ажил. Тийм. Энэ зөв. Харин ажиллах сайн хийх юм биш гэж бодож байна. За баярлалаа. Би ч одоо бол их хөрн ард түмэнд их өртөө хүн шүү дээ. Ягаад гэхээр би ч одоо дээд сургуульд юм төлбөртэй сурах нь байтхаа сайн сурсан, онц сурсан гэдээ би ч одоо 240 төгрөг 3 дугаар ангиасаа 340 төгрөг тэрвийн 340 төгрөг гэдэг чинь одоо асар их мөнгө шүү дээ. Одоогоор бол одоо ер нь 340 мянгаас наашгүй дээ. 3 сая 440 мэдхгүй асар их. Одоо тэр үед чинь манай энэ сая төгрөгийн үнэтэй байгаа сая гарын сая 500 мянган төгрөнтэй байгаа пиджак гэсэн гэтэл тэр үед орсол бүр 250 төгрөг байдаг гэсэн шүү дээ. Тэгээ бодхоор бол асар их мөнгө авдагсан бүр. Тэгээ яах юм? Оюутны дотор байрч чинь дөрөв хүүхдээ 20 20 төгрөгөөр нэлээд сарда хангалттай 80 төгрөгөөр. Тэгээ одоо би 320-ын голдо өгчөн цаана. Замрууга байгаа юм байна үстэй. Тэгжэл одоо төрийн сүлд. Тэм учраас би өртөө гэж боддог. Тэгээд дээд сургуульд одоо үнгүүр сурах нь байтга өчнөө мөнгөний аваад хиний мөнгө байсан тэр манай ард түмний мөнгө байсан шүү дотор зөвчин мөнгө байсан. Тэгэхээр би л эх орондоо ард түмэндээ бол асар их үртэй шүү чи бямба. Өрнөөсөө чи бүгдийн төлөвчтэй дэлэхгүй бах яахан нэмэл шиг бодож жил бодож яддаг юм шиг. Та сая өөрөө яриандаа дурдлаа би бас их азтай хүн гэдэг. Мэдээж яг ааз гэдэг зүйл хүний амьдралд бол байдаг л бах тийм ээ. Гэхдээ мэдээж нөгөө хүн өөрөө бас тодорхой хэмжээнд нэг өгөгдөлтэй магадгүй бас юмд хандах хамтлаг гэдэг юм хүнийг хэрхэн яаж явахыг тодорхойлдог болов уу гэж бодчихын л тоо. За одоо ер нь
өгөгдөлтөд төрдөг гэдгийг бол би бас үнэн зөвшөрдөг хүн. Бараг л ямар нэг хүн ихээс төрхтөл бараг цаанаасаа заа чи ийм төвшөнд ингэж ажил төлөвлөж амьдрч юм шүү гэдэг юм ийм бараг аваа төрчтийм болоо тийм хувьд бүлэг аваа төрчтийм болоо гэж би дотор бас боддөө шүү дээ. Ер нь бол тэгээ хамгийн гол нь зүгээр ер нь бол юу гэдгийг активч болъё гэж одоо нэг удаа бодож ирсэнгүй гавьяд болъё ярдийн багч болъё сүл орсын одоо активмен гэж юм болъё би нэг ч удаа тэр талаар бодож ирсэнгүй зөвдөлдж ирсэнгүй зүгээр урдхаасаа хийгээд явахтал аянда тэд нар ч өөрснөөгүй л ороод ирдэг байхгүй одоо зүгээр би нэг зарим юм дараа ингээд гайхаад байдсан шүү дээ манай сүүлийн үед нэг зарим залуучууд бол юу бол шухал нэг зэрэг цол одоо юу ч байдгүй альбом тушаал ингээ бодог өгөдөд би одоо өнөөдөр юу гэдэг ингээл дуслах ажилнаар л орсон тэгээ явсаар агаал одоо дэд ажилтан болоод хаан хамгаалал ирээ лабораторид хэлүүлээ эрдэмт нар эмчэн дор уулдаалаа эрдэмт нар эмчэн дор 10 хэдэн жил ажиллаа хөрөлийн ан цахилаар 10 жил ажиллаа дараа хөдөө аж ахуйн их сургуулийн захирлаар 8 жил ажиллаа ингээл явхад тэгээ одоо хөдөө аж ахуйн шилхүүхааны академийн одоо ерөнхийлөгч явхад нэг удаа би нэг тийм альбом тушаал дээр очиж гэж үнэн дээр ястаа зүйтэлж байгаагүй бодож байгаа зүгээр өөрөө урт хажлаа саягаар явж явах чинь аянда болт хамт олон өөрснөө харчдаг энэ хүний чинь энд тавихгүй бол болохгүй нэ шүү энэ хүн л одоо энэ ажлыг аваа явуучих юм шүү гэдэг юм хамт олонны дунд төрдөг а тэр маягаар явсан гэж би бол за лавл миний амтрал тэгжил явсан тэгтээ хүнд бас нэг тодорхой хэмжээний одоо нэг хүсэл тэмүүлэл амбиц гэж яриад байгаа шүү дээ орчин үеийн хэллэг нь амбиц байх хэрэгтэй юу? За орчин үед бол тийм амбиц гэдэг юм юу гэдэг юм гэдэг нь одоо байж болох байх. Маний үед бол тийм юм болох ямар ч шаардлагагүй тийм шаардлагагүйсэн шаардлагагүй хэн сайжлэн тэр нь тэгэл дээшээ явдаг цол хэрэг нэмэгдэх албан тушаал нэмэгдэх авдах цал нэмэгдэх тийм л үйд би бол одоо ихэнх амьдралаа өнгөрч. Тэгээ сүүлийн 10 жил бол ингээ ажиглаж явах янз бүрийн харагдчихл байл та. Байх ёстой юм шиг харагдлаа. Ёстой гэхээр ч одоо зүгээр зоригтой л байх хэрэгтэй юм. Тэгээ зориг тавих хэрэгтэй. Зоригхоо төлөө зөв хандлах байх. Зориг тавиад тэрэндээ өөрхийн төл зөв хандлахтай зөв замаар ёстой мэдхийн мэдээд одоо юу гэдгийг хийх нь нэгэд ингэж явах хэрэгтэй юм байна даа гэж. За одоо орчин үед зориггүй бол бас явахгүй. Бас явахгүй нүн шүү. Bottom jean and the boots with the fur. Shorty got the whole club looking right at her. Дэмба хэмч чөлөөт цагаараа ер нь юу хийдэг вэ? Хобби байгаа юу? Ямар ч хобби байхгүй. Хүмүүс судлахтай зэрэгшин яадаг чөлөө янз бүрийн цоглуултаа энэ төрэгэл гэдэг. Надад тийм зав байдгүй. Би ер нь завл гарвал номол уншдаг тийм ээ та уншсан номоо амьдрал яаж хэрэгжүүлэх вэ яаж эмийн одоо мэдлэг бий болох вэ яаж технологи бий болох вэ ямар ашигтай юм одоо хийчих юм бол ард түмэн эх оронд манд хэрэгтэй бол гэж тийм л юм л дандаа л бодож явдаг ер нь нэг жинхэнэ эрдэм шинжилгээний ажилтны хүн бол нэг бусад хүмүүс шалгарх нэг юм байдаг ш тэрний хөвгтөг зэрэг хүн бол одоо өөр ажил хийж байгаа хүн бол ингээд ширээний хэнүүдэнд номоо ч юм уу ч юм хийтгэчихэд тэгтээ очиж сайхан амарчч болтгоо. Эрдэм шинжилгээ ажилтан бол амарч чаддаг. Тэгтээ очиж бодно. Би шүн носоод ингээд зүйтэлдэж шүү дээ бодож байгаа. Тэгээ унтчих чадахгүй нойрхгүй жаад ингээд цаасан дээр босоод юм бичгээр манай гэрээ бүлийн хүн залуу багт. Чи ер нь энэ ажилтаа надаас илүү хайртай юм гэж гэдэг байсан. Үнэхээр одоо тэгжил явж ил ирсэн л дээ ер нь бол тэгж ажиллахгүй бол эрдэм шинжилгээ ажилтан бол ерөөсөө юу ч хийхгүй. Та тэгвэл хамгийн сүүлд ямар ном уншсан бэ? Дандаа мэрэгчлээ. Нэг номыг хамгийн олон удаа уншсан ном нь тухайлбал ямар ном байх вэ? За дээр үед олон удаа уншсан ном их шүү дээ. 10 жил өнгөрч бол өөр хийх юм байхгүй. Тэр чинь ямар эрдэм шинжилгээ ажилтан шиг одоо юу гэдэг нь шөнө эрдэм ажил бодохгүй. Ном л уншиж байт. Бид нар байх талаар номыг бол маш их уншдаг байсан шүү дээ. Хэд нь бол одоо нацгдоржийн төвөрг гэдэг ч юм уу альшгүй намдахгүй төвөрөгчл бид чинь хэд хэд эргүүлэл тийм ээ. Эмэл зоогийн алт гэдэг ч юм уу хэд хэд эргүүлэл ингээл уншдаг шүү. Хэд хэд дашаад нөхцөл тийм байсан. Та хамгийн анх ямар улсад аялж исэн бол анхны очижсэн гадаад улс гэх юм бол Орос. А
хамгийн их очиж үзхийг хүсдэг улс гэх юм бол? Баггүй. Ишиг хэр нь явц. Тийм учраас нэг тэнд очихсан гэсэн бодол над өртөө байдггүй. Энэ төрийн юм сүлд гэдэг чиг ард түмний буян, одоо эх орны юм буян, одоо хөрөлөнгийн захирал багц, ялангуяа хөдөө аж ахуйн сургуулийн захирал багц би дэлхийн сонирх орноор, дэлхийн сонирх орны одоо нэр хүндтэй ихтэй сургууль эрдэмшнийг байгуулахаар очиж үтсэн, өөрчлөгийг харьцуулж үтсэн. Тэгээд зэн за Монгол бол ер нь эднэрээс олон юмараа илүү гэхээс биш, Монголын одоо эрдэмтэд дотоод юм чинь баг байхгүй юм байна гэсэн сэтгэл төрсэн шүү. Даанч манайх хүн ам зүйтэй тэр нэгцэн. Монголын өрн сайхны кинонуудаас хэд ч үтсэн ойдтгүй нэг тийм кино байдсан шүү дээ. Дамбаг тэмчүүд. Чихэр нь Монголын дээрвийн социализмын уран сайхны кинонууд ихэнхдээ би хэд ч үтсэн ойдтгүй. Тэр дундаа цогтой жигүүл ерөөсөө үтдэггүй. Нохромч. Та сошиалд ер нь цаг зав зарцуулдаггүй. Сошиал хаягтай юу? Би сошиал хаяг би хаяг бас ганц нэг юм бичсэн шүү. Юу гэхээр нүг бичихгүй болохгүй юм уу гарч ирээд байгаа байхгүй. Бас энэ дээр нэг зөв хариулт өгч дээ тий. Нэг зөв хариулт өгчгүй бол энэ ч одоо арайч хэтэрч байна гэдэг ч юм уус нэг тийм юм уу байна л да. Тэгэхээр тэр утгаараа бол хаяг юм бичнэ гэхтээ. Өнөө цагийн залуучуудад хандаж гурван үг хэлээч гэвэл ямар гурван үгийг хэлэх вэ? Ерөөсө гурван үг. Мэд, сур, сурсан дээр нэмэт сур. За баярлалаа. Та ажлаа үргэлжлүүлээрэй. За баярлалаа. Хөдөө аж ахуйн салбарт одоо дотроо ингээд олон салбар ааш газар тариалан, хүнс, одоо мал аж ахуй. Тэр дундаас та яг малын пресид өвчнөд тэнцэх энэ туулхыг гаргаж авъя, энэ технологиг нэвтрүүлэх гэсэн энэ сэтгэлд хэрхэн яаж хөтлөгдсөн юм бэ? Ер нь паразит өвчин зөвхөн туулах, тарилах одоо юу байдгийг энэ хийх сэтгэл бол ерөөсө 90 онд одоо төрсөн гэж ойлгож болно. 90 он хүртэл чинь бид нар гаднаа судалтаа авчдаг. Тэгээ улсын төсөөрөхөн авчдаг. 90 онд ерөөсө бүх юм байхгүй болоод гаднаа судалж явах мөнгөч байхгүй та нөхдөд мэдчихв ш дэлгүүр одоо талах одоо давс хоёроос хөрөн байхгүй бодож тэр шиг болсон тэгтэл манайх ч одоорсоо мал нь ингээд бүр аймар өвчилж гэлсэн паразит өвчнөр тэр хамаа ууч байд юм уу хачин хуулсан ч байд юм уу гуурм ч байд юм ширхэн ч байд юм бөөсөн ч тэгэхээр хэрэглэн гэхээр юм байхгүй гаднаа санах мөнгө байхгүй тэгээд за чи эрдэмтэн ухаантай юм бол ерөөсөө л энэ рүү ор одоо их хөрөмч нь дуудаж байна гэдэг шиг юм болж байна. Гэхдээ тэгэл өстө орсон доо. Тэгж байна. Өөрөө тэгж бадаж орсон уу? Би өөрөө бодохгүй. Багш нь ч юм уу одоо. Үгүй. Би өөрөө тэгж би өөрөө бодож ороод тэгээд одоо яг энэ чиглэлээр одоо манай энэ мал мүлгийн хөрөлөнгөө захирлагт доктор Батцаг сая нэгээр ороод гарсан та. Миний шавьтай Японд та 10 хэдэн жил болсон. Их өндөр мэдлэгтэй мундаг. Тэгээд Батцаггээд одоо манай Монгол Улсын мал өмлөгийн албаны дарга хийж ялаа. Одоо лаборатори хийж байна. Төрөнд нэг орчуулга хийвдсэн Батцаггээд бас шинжлэх ухааны доктор. Аа тэгээд Болдбаатар гэж Японд бас 10 хэдэн жил болсон миний шавь бас шинжлэх ухааны доктор гэд. Баттаргээд одоо энэ өдөө аж ахуйн сургуулийн магистрын сургуулийн захирал байна. Ингээд нэг хэдэн нэг 10-аад нэг чухал шиндраг би өстөө энэ танцуугаал шүн 10-11-2 гээл дагуулал гэртээ очивол манай гэрт зулаал унттай манай өгшин хоол хийж өгдөг. Тэгжээж одоо жинхэнэ одоо багш нарын барилдаа болоод жинхэнэ одоо юм эднэрт үлдээс. Эднэр мань маш сайн сурсан. Одоо би биш шамдрын шамнар 40-ноо доктороо төгцөө. Одоо нийтдээ 30 гаруй одоо доктор моктор төрцөө явж штт. Эрдэнгийн шамж сургал би болсон. Энэ л миний одоо би ихлээр юу гэж ойлгосон гэхээр за би Бямба гэдэг бодгоор ганцаараа тэмцээд чи юу ч бүтээж чадахгүй маань. Ягаад гэхээр чиний биологийн нас хүрэхгүй юм байна. Тийм учраас энийг цааш нь авч явдаг шав нар бэлд. Тэгээд одоо шамдраа бэлдээ. Тэгээд эрдэм гэдэг нэр бид рүүгөөд одоо энэ шамдраа ингээд шавын шив гэдэг ингээд 30 гаруй доктор мөн одоо тэгээд цаашаа өвчнөө 10 удаа магистр төрцөө явж байгаа л да. Энэ бол маш чадалтай манай шав нар бол. Тэгээд одоо энэ ч нэгний эх хөрөнгө үлдээж байгаа маш том хөрөнгө оролт байхгүй юу? Шав сургууль бий болгоод
тэрийг аваад явах эрдэмтдээ тэдэн цаашаа өөрийнхөө цааш нь бүр одоо хэдэн 10 жилээр 100 жилээр аваа явах шамнараа докторудаа бэлдэн явна гэдэг бол энэ л би нэг осны миний хүсэл зориг бол ингээд мөнхөд бэлдэгдээд явна гэсэн л одоо юм болж байгаа гэдэг. Би дотор их баяртай байна шин. Тэгэл үү яах вэ? За бид нар одоо бол Олонгийн хүрээлэнгийн хачигч авч эгэл бичэн судлалаар орж орж ирээд байна. Энд манай малын чанд гаднаас нэг 54 зүйлийн парзит чимгчлэлтийн энд дөрөв бидний мэддэг бэлчээрийн хачиг, шаал, ширх, хаму, бөөс гэхэл хурд ширх гэл ингээл явчихна да 54. Тэгэхээр яг тэрийг шинжилдэг. Тэгээд тэрнийг одоо эсрэг арга хэмжээ авдаг. Им болтмол би болгодог тэр технологи боловсруулах лабораторийн а би өөрөөр яг энэ лабораторос үүсэлтэй 22 настай байхдаа энэ лабораторид орж ирж байсан юм. А энд манай дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төлөөлөгчд явж байгаа юм байна. Энэ манай хүрээлэнд бас тийм хүрээлэнгийн байдлаар танилцаад а ер нь энэ ялангуяа халдвар төвчнээ чиглэлээр одоо ухаан ямархоо төвчөнд ажиллаж байгаа энэ хүм мал одоо өвчлөдөг энэ юмэд одоо ухаан хэр төвчн лабораторид тоноглогдсон энд ажиллаж байгаа эрдэмшилгээ байгуул хэр төвчнд бэлтгэгдсэн гэдгийг одоо үзэж дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас явж байгаа юм байна. Нэг хэсэг нийгэм даяараа маш хүчтэй хөдөлгөөн өрнөлөө шүү дээ тийм ээ нөгөө махтай холбоотой асуудал. За тэгээд нөгөө сошиал хэрэглээ гэдэг юм чинь бас хүрээгээ тэлж байгаатай холбоотойгоор мах худалдаж аваа дотроос нь юм гарч ирлээ ч гэдэм юм уу. Ингээл нөгөө хүмүүсээс асуугаад нөгөө хүмүүс нь мэддэг мэддэггүй хамаагүй наад чинь вакциныг цэгцэнэх гэхэл ингээл янз янзын асуудлууд яригддаг боллоо л доо. Тэгэхээр малын өвчин гэдэг юм чинь бол эртнээсээ л байсан зүйл үсттэй тий ер нь бол малын нөгөө монголчууд нэг ярьдаг шүү дээ. Өвчин хилж ирдэггүй хисж ирдэг гэж. Тэр хасаал байж л байсан. А зүгээр эмчилдэг арга нь бол яг одоохондоо нэг шинжлэх ухаан хөгжөөгөөс учраас арай өөр байсан л да. Отрол тэйдэг ч юм уу тий. Одоо нутгаан солих ч юм уу эсвэл хожирмаараанд оруулах ч юм уу гэл ингээд уламжлал маш олон янзын тийм аргауд би тэрийг хийжсэн. А зүгээр хүнсний өвлгөө байдал гэдэг бол нэг нэмэр асуудал. Энэ бол Монгол улсын одоо оршин тогтнох Монгол хүн амын байх уугүй юу гэдэг шигтгэж юм чинь хүснээ илгүй байдлаахгүй. Тэрийн маллааны малын мах бол чанартай. Ягаад гэхээр манай нутаг 1500 км квадрат нутаг чинь дотроо ургамал газар 16 тойрог хуваагддаг юм. 16 тойргийн тойрогт бэлтжиж байгаа малч мэл тэр 16 янзын тойргоос 16 янзын одоо 16 өвчлөлтөд нийтдээ одоо 1300-аас ургамал ургадаг юм. Тэрнээс нь 1500 нь одоо улс орны аж ахуйн ачаал болтой гэж хэлж болно. Тэрнээс 740 нь бол эмийн ургамал байдаг байхгүй. 740 гар. Тэгэхээр тэр чинь тэр 1500 зүйлийн ургамлыг л үндсэнд нь мал цоглож байгаа. Тэгтээ мал чинь айхтар шүү дээ. Өвдөх юм бол одоо ухаан гэж судалт өвдлөх царам иддэг байхгүй. Царам гэдэг чинь ерөөсөө би өвдөлтэй л байхгүй да. Оксидтгцэн их согт. Гэх мэтлэнгээр малч нь өөрөө манай бэлчээрийн малч нь бол өөрөө одоо тэр эми ургамдаа сонгож идээд эрүүл байгаад их тийм бас юутай чадвартай. Энэ бол маш тийм учраас бэлчээрийн малгайг бол заавал авч явахаас өөр арга байхгүй. Монголын суур газар ийм бэлчээрийн малгай угаасаа одоо бол явахгүй. Ягаад тэгэхээр ийм одоо олон ургамал ургадаг, ийм олон эми ургамал ургадаг, ингэж малын таавар бэлтдэг юм бол дэлхийд ганцхан Монгол хоцорсон байна. Хажууд нь л мэдээж эрэг өнөөдөр одоо үр ашигтай одоо ийм сайн үйлдвэрийн малыг бол үржүүлэх нь зөв. А тэр малынхаа махыг бол тэр малын мах шиг бас нэгэн хэсэг нь одоо хагас барим малгайтай байх учраас бас мах нь бол барууны гэтим одоо тэр өнцөл хөштө орны малаас махаас бол илүү чанартай байгаа. Тийм учраас гадагшаа гарах юм бол дотор нь ийм юм байна аа. Манай махан дотор. Ийм эрдэс байна, ийм витамин байна, ийм уур байна. Танайх чинь ийм байдмаа манай хамаагүй өлөө байгаа үстэйгээд гарах хэрэгтэй байхгүй юу? Тэгэл явчихна. Ер нь Монголд л ирээд ирэх юм чиглэлээр бол. Одоо бас нийгэм цаг үеч гэдэг бүх юмгийн хувьсан өөрчлөлтүүд мал гэлтгүй зүгээр хүн зон олны дунд ч гэсэн ингээл янз янзын өвчлөлүүд ингээл шинээр нэмэгдээл гарч ирэл бид нар даван туулал явж ийл та. Ер нь энэ нийгэмтэйгээ ингээд хувьсаад
малын дунд ч гэсэн ийм өвчлөл гэдэг ийм шинээр гарч төрж ирж байна уу ч гэдэг юм уу? Иймэрхүү төрлийн юмнуудаа яаж мэддэг вэ? Ийм судалгаа байгаа юу юу юм? А зүгээр ер нь бол шинээр буюу хил дамжсан дамнын орж ирдэг өвчнөөр гэдэг судалгаанууд явж байгаа. Тийм бол байдаг. Одоохон Монголд вирусоо байдаг юм чи. Одоо ч нэг олон улсын харилцаа хөгдсөн. Юугаар ороод ирэх болохоор болчихсон. Тийм учраас бол орж ирчих байгаа. Эн дээр л тусгай судалгаанууд явагдаж байгаа. Манай хөрвүүлэн дээр бол зөндөө тийм судалгаа явагдаж байгаа. Дээд ажхуйн салбар дээрээ түшгэлж ээжл Монгол улс одоо айх зовлонгүйгээр оршин тогтнох юм байна. А зүгээр төрөний ярьлаа шүү дээ. За мал мах гэдэг нь дотроос нь энд юу гарчлаа одоо вакцины орлогонд энэ дээр нэг юм байна. Яг зааврын дагуу одоо манай сонгоны биохимид үйлдвэрсэн вакцины хийх юм бол тийм бол гарахгүй. Хоёр дугаар. Яг зааврын дагуу одоо Монголын одоо Монголд үйлдвэрлж байгаа тэр ялангуй одоо юу механизмэр гэнэ баха яриад шүү. Энэ чинь Монголын үндсэндээ бараг байхгүй болсон. Ягаад гэхээр зах зээл нь хатсан. Энэ дээр өөрөө төрийн бодлого явах хэрэгтэй байна. Одоо юу болсон бэ шүү дээ. Заахан би гэдэг ингээд нэг тийм одоо төрөний тэр шагнал авсан гэдэг чинь үйлдвэр гэхээр надад эргэлтэй хэрэг байхгүй. Тэ мэ. За нэг 200 сая төгрөг банкнаас зээлж авлаа. Тэр яах юм? Сайн дээр нэг 350 сая төгрөг нь юм бол болон үсттэй те. А гэтэл юу яаж юм гэдгийг зэрчэн хэсэг залуучууд гараадсан. Одоо 3-4 тийм баг байна л да. 5-6 хүмүүс нийлцсэн. Тэгээд за өөрөө тэд нар ч үгүй энийн зах зээлийг одоо тэр тэд нар л өөрсдөө амжилттай явж байгаа. Тэд нар бизнес хийж явж байгаа. Тэрийг буруутгах гэсэн. Буруутгахгүй байх бас гэсэн. Ийм л юм болчиход байгаа юм байна. Тэгэхээр тэд нар ч явахгүй ч 50-50 100-100 сая төгрөг ингээд нийлүүлээд олоод тэгээд нэгтэн 3-4 баг ч ингээд баг 2 тэрбум төгрөг болно үсттэй. Тэгэхээр нурагшаа очиод тэр одоо хилээд байгаа тэр юу макинетер тэрнтэй туулгад юм бол юм чинь бөөнөр нь оруулж тарах ачиж. Нөгөө үндсний үйлдвэр байхгүй. Чагтжгаад мань тэгш 2 тэрбум төгрөгний юм үйлдвэрлэх мөн байхгүй шүү дээ. Хинт мань өгөхгүй шүү дээ. Тэгэхээр эн чинь бол хамгийн амар юм явж байгаа хөөх. Тэгэхээр энийг бол яг үндэл боловсруулах хэрэгтэй байна. Тэг хамгийн гол нь одоо бидний чинь бид нар нэг сайн та 1-200 сая төгрөгөөр юм хийдэг гэхдээ нэг хэдэн залууч хоорондоо нийлээд 2 тэрбум төгрөгний юм оруулж ирээд затаа. Тэгээд тэр одоо тэр юмхон хордлогоо, тэр туулгын хордлогоо мах нь ингээд идээтэй байна. Бэртэй юм тэнд нэм налцсан гэдэг чинь ерөөс яг гин эмийн замбрааг хэрэглэнээс гарч байгаа. Төгрөнг хаа нөхөн мөрөгдлийн бусуусад овцооч хаяад балчтаар тараагаа ичдэг. Тэгээд нөгөө жилийн цэр мөнгө нөгөөгээд хавар одоо 2-3 сар тараач. Бүтэн жил тэгээд малчин тэгэл өөрөөсөө энэ магтгүйгэл өдөө дураараа тарайл. Тэгэл тэр тийм байна, ийм байна. Эмийн хэрэглээ буруу байна, одоо махан тэгцмэ гэдэг чинь бас өмнө талтай. Хитрхи буруу хэрэглээд 2-4 байхгүй болчихчих шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол жоохон малчин газар энэ төр бол анхаарч байгаа байх. Импортын эмийн бэлтгэмлүүдийг бүр хориглох хэрэгтэй гэсэн үг үү те? Өөрснөө хийж чадж байгаа юм ийм гаднаас оруулаад хэрэггүй. Нилээдгүй, богн биш. Урт хугацаанд та тэгэхээр судалгаа шинжилгээний ажил зарцуулсан байх штеп. Тий, ер нь бол насараа судалгааны ажил зарцуулсан. Тэг би өөрөө зэрдэм шинжилгээний ажилт гэж бодож байсан. Тэгэхээр худлаа юм биш үү? Юу гэхээр эрдэм шинжилгээний ажил хийх төсөл боловсруулах, шин технологи боловсруулах гэж дандаа нөгөө шамдраа бэлддэг. Тийм ээ. Магистраан бэлддэг, доктороо бэлддэг ингээд. Тэр насараа эрдэм шинжилгээний ажилтны нэртэй багш авсан хүн байлаа. Ер нь бол тийм. Тэгж бодож байгаа. Хоёрдугаар энэ одоо 92 онд би анх энд ажиллах ажугаар за энэ нэгэн тат төрүүч бүтээлүүд гараад ирлээ. Одоо үйлдвэрж яаж нэвтрүүлэхээр нэвтрүүлэх юм баггүй. Үйлдвэр баггүй. Тэгэхээр энийг үйлдвэрлээд шууд одоо Монголын мал мөрийн практикт нэвтрүүлдэг тийм үйлдвэр байгуулах хэрэгтэй юм байна гэд цаан цолоо агвит гэсэн одоо улаан цолоо агвит бадрах агвит бүрэн агвит гэнгээ дөрөв чөтө компани явж байна. Тэгэхээр ингэж тэгжиж одоо юуч байхгүй хөрсөн дээр бүхэл бүтэн эмийн үйлдвэр байгуулна гэдэг бол миний ёстой маш чимхүүр ажлын нэг нь байсан. Тэгэл хүмүүс учраас зарим нь махтан, зарим нь болохоор энэ яасан шуналтай юм. Та ингээл хөрөөлөнгийн захирлаг, их сургуулийн захирал, доктор бол би зах тимч. Тэгээд одоо дээрэс нь одоо ховын юм хөөцөлтөө тэрхэл зарим нь хөлдгөл өснө. Тэр байтхаа одоо янз бүрийн байдлаар маттдаг, тийм ээ? Аль маттдаг
байгаа зэрэг нь хөрөөлийн дүн сургууль хажууд нь нөгөө аж ахуй нэгжийн шалгаад ингээл манай ч сонин сонин уусаад байна шүү дээ. Тэгээ явдаг л байсан. Тэгтээ яг хав тэр болгоныг даваал гарсан л да. Эцсийц. Эний үйлдвэрчлэг авахгүй миний юм биш шүү дээ. Монголд малын юм үйлдвэр би болж үрцэд. Энэ бол одоо зүгээр бамбайгийн нэрлэгдээд байгаа болохос яг нарийнтаа нөгөө бас л Монгол улсын юм байхгүй. Би өнөөдөр энийг одоо ингээд төртөө төргөө биологийн хуульсаар хэдэн жилийнхээр 5 ба 15 мэдхгүй бурхны оронд зална. Хүүхдүүд авч өв чадах уу юу гэдэг эгцэгтэй. Гэхдээ тэгвэл тэгэл чаддаг нь аваад явна үсттэй тийм үү? Монголын үйлдэл байхгүй юу? Гэхдээ тэр их чинь тэгэл зарим нь ойлгохгүй гэдэг юм баа та нэг тийм гал ингээд. Хэрэггүй байгаа шүү дээ. Хүн нэг л төрн. Тэгээ нэг хэсэг амтраад бурхны оронд хүссэн хүсээгүй юм. Энэ хооронд төр юм хэзээ ойлгодог хүн чанартай, хүнлэг сэтгэлтэй, нэг нэгэ дэмтсэн, нэг хөрн арт өгнө гэж бодсон тэмэл явах хэрэгтэй гэдэг л зарчимтай. А тэрийгээ би өөр хөвгтөд чилдэг, а ойрох нь төрнийхөө хүнд чилдэг, шамнартаа чилдэг ийм л хүн. Мах ер нь яагаад өвддөг? Ийм штэ. А халдвар төрчин гэж байна тий. За нэг нянгаар үүсдэг, вирусээр үүсдэг гэдэг юм. Энэ бол угаасаа тэгээд ямар ч юмар одоо шүлхийгэл тэгэхэд эн чинь бол манай хараад байгаа шүлхий чинь дандаа дамжиж орж ирсэн шүү дээ. Гаднаас ортоос тий. Ер нь бол тэрийг эд нар зөвшөөрдөггүй. Эд нар гэнэ нөгөө олоод шүү дээ. Энийг л бид нар мэднэ. А хоёр дугаарт халдвар төрчин дотор чинь бас ингээ байгалийн голомт төрчин гэдэг нь чийлхэн боомч гэдэг юм уу тийм үү? Эн чинь бол хөрсөнтөөр одоо 50 жил хүртэл хадгалагддаг. Тэгэл вакцины тарихгүй бол өвддөл байхгүй юу. Тэгэл бол манайх чинь байсгээл юугарч хөө тэнд бом гарч тэнд одоо ч юм тийм гарч усан халдварцах гэдэг чинь бүгдээрээ хөрстэй холбоотой. Байж идэг байхгүй юу. Одоо ингээд ер нь байж байгаа тэгээ нөхцөл бүртгэл өвчин өсдөг шүү дээ. Одоо бид нар уушх нахтахэд бид нэ. Одоо хүн ч гэсэн өвддөг тийм үү. Тэгтэл одоо тэрний чинь үүсгч нь пневмокок гэдэг нь үүсгч байна л та. Тэр чинь одоо энэ агаар дотор явлаа байхгүй юу. Бид тэргээ альцгалж л байгаа. Гэтэ өвдөхгүй. А ямар өвдөхээс шууд даардах ч юм уу эсвэл солигцохгүй ингээд энэ дэс солихор доогд ийшээ гарахад би ч нэвт гараад тэгээ яг уушхын цус тогтгомчтой байхгүй. Тэрэн дээр нь яг тэр үсгч нь үрчдэг байхгүй. Гэх мэт тэр нөхцөл бүртгэр яа. А зөв паразит өвчний хувьд бол манайх бол одоо гисэн шүү дээ. Ягаад гэхээр барь маллаатай биш. Бэлчээр маллаатай. Энэ одоо цэрлэг амтны богсогоо одоо юу гэдэг юм боргороо сандгаа одоо тэгэл ингээл бүхэл энэ том амтан шимэгч амтд гэсэн үг тийм одоо энэ зэрлэг амттай шүү дээ одоо энэ паразит малын паразит авч яг айтлаа тэр одоо тэр паразитууд чинь хаана үрж төгдөг гэдэг нь тарвах зурм холгон ногт нь одоо юу гэдэг нь шэргээр чинь тэр авгалдааны пенетер юм ингээ явдаг тэгээ эн чинь ерөөсөн нэг хэсэг ингээ вирус байгальтай маш холбоотой. Байгальтай байж байгаа гэдэг байхгүй. Тэгэл нөхцөл болохоор өвдөн. Малын халдварт өвчин, халдварт бас өвчин гээд ерөөхд ингээ хоёр ангиллаа. А халдварт бас өвчин гэхээр одоо бэлтэрийн мал ачууд ялангуяа дийлэнх ямар өвчин байх вэ? За халдварт өвчний чиглэлд тэр түр хэлсэн нянгаар үүсдэг, вирусээр үүсдэг гэд энтэй тэмцэх арга хэмжээ бол ерөөсөө вакцина, урьдчилан сэргийлэх вакцина ихэс өөр арга байхгүй. Энийг бол манай сонгоны биокомпьютерт хийнэ. Хийчихсэн цаашдаа сайн болох байх гэж бодож байгаа. Одоо ингээл технологийн шинжлэх юмуд явж байгаа. Бид нар гэсэн олон вакцины онцлогын технологиг энд хийгээд одоо сонгонд нэвтрүүлнэ гэдэг ингээд явддаг. Энэ бол тэр зүгээр. Халдваргүй өвчин гэдэг нь босготойгоо зөв дотроо хоёр багт. Тэмтэн одоо халдваргүй өвч одоо юу нэг уушгины хатгаад гэдэг юм уу, гидсний өвчин ч гэдэг юм уу, одоо ингээд нэг энгийн өвчнүүд тийм үү. Энэ л яг вэ нэг тийм айхтар. Тэгтээ сухч харагч гэж байдаг шүү дээ. Нэг тийм айхтар нөлөө үзүүлэх нь баг. Эмчлэх нь ч амархан. Халдваргүй өвчин ч гэдэг юм бэлтгэлүүд бүгд одоо манай төрөний өрөөлөн дээр одоо 7 гарааны кампан байгаа гэдэг дээр хинхэн тэр халдваргүй өвчин бас яаж сэргийлэх вэ? Өвчтэй бол яаж хэлэх вэ? Сэргийлэх нь бол ямар одоо тэжээлийн доктор хангах вэ гэдэг эднэр бол гарцсан авч хэрэгжүүлэх нь миний яриад хэрэгжүүлэх гэсэн нөгөө засгийн газрын хуралдаар бид нэг юуг сонсчдгүй багтаа гэдэг юм хэрэг байхгүй юу? А хамгийн хэцүү юм бол паразит өвчин халдваргүй өвчин дотор
халдварчин дотор халдваргүй чинь халдваргүй паразит өвчин гэж байна. Паразит өвчин ч юм бол халдваргүй. Бактерит өвчин бол хамгийн яривхтай. Ягаад тэгэхээр манай бүх зэрлэг амьтад одоо тэр бууга байна уу, сугаа байна уу, хандгаа байна уу, өдр байна уу, бор гөрөөс байна уу, эсвэл одоо цагаан зэр байна уу. Тэдний паразит малын паразит хоёр яг адилхан. Тэгэхээр ерөөсөө шууд тэндээс дамждаг баг. Тэгэхээр энэ бол ёстой тусгайлан одоо тэрийг онцлох, тэрнээс сэргийлэх, өвчтөн малыг эмчлэх, эм тарьлах өөрөөс нь хийхээс өөр аргагүй. Энийг бид нар үндсэндээ хийцэн, гаднаас авах шаардлага байхгүй. Ганцхан биднэрт итгээл гаднаас одоо хил гайлаар тэрнтэй төстэй өөрөө үйлдвэрлэж чаддгаатай ажиллах юмыг оруулхаа болчих ээ засгийн газар минь. Тэгээд хамаа олго бид нар муу юм хийчээ, буруу юм хийчээд байх юм бол хамаа охгүй тэр юу гэдэг ялын нэтийд. Малын өвчлөлүүдээс хамгийн айхтар төрлийн ямар өвчлөлүүд байх вэ? Манайх ер нь бол халдварт нянгаар үүсдэг өвчин, вирусээр үүсдэг өвчингүүд бол ер нь тарилга гэн одоо цагт нь хийхгүй бол бүхэл төргөн ер нь хөргөн. А дээрэс нь хэрвээ тэр туулгаанч байт юм уу, аль эсвэл одоо тэр арьсны гоорын эсрэг боловсруулалтаач байт юм хийхгүй бол бас бүхэл төргөн. Ерөөсөө энэ бол цэвэр эмчилгээ урдсан сэргэлттэй арга хэмжээтэй шууд холбоотой гэдэг байхгүй. Одоо арьсны гоорч ингээл ялангуяа нэг юу тодтой моттой үед энэ төрч нь бол нөгөө хоол унс нь уу тахтахан зэрэг чинь одоо хаан нэг 100 гарын юм ингээл нуруу гарна гарч ирэхэд тэгэл тэр өхрүүл тэгэл өвчлээд тэгэл аахгүй хитэн арваар өвчлөв гэдэг нь шүү дээ. Ер нь бол тийм бол би зөнтэй харж л тасв. Цэвэр маламлын арга хэмжээг цагт нь заавар журмын дагуу авч явуулж явах чадчихавал өхөлдөл хөрөхгүй алин ч хөрөхгүй. Одоо халдвар төвчин гэлтэхэд үнэхээр одоо манай сүмний байгууллагад үйлдвэрлэж байгаа тэр одоо юу халдвар төвчний эсрэг гэж байна. Тэр нь одоо бүрцлөөс нь байна уу? Одоо иж болнаад нь байна уу? Цусан халдварт нь байна уу? Хамаа байхгүй. Яг цагтаа хийгээл явж явах юм бол өөхгүй шүү дээ. Одоо нэг ажхуй нэг айхтар алдаа нь юу гэдэг зэрэг. Тэр тарилга туулга одоо энэ тийм бол зааврын дагуу хийхгүй. Зарим найгуу бол за энийг хийж ирэх гэж малчин төлөлдчих. Тим гарч л ирсэн. Гэхдээ одоо бол манай хөдөөж хуу яа, манай мал өвлөгийн ерхий газар бол энэ дээр маш их анхаарат сүүлийн нэг жил орчимд бол одоо яг тэр нэг хуучин бидний юм хэлдгэр социализм их шиг одоо яг хугацаанд нь тарьдаг юм их ингээд зааж сургаад яг ингээд бүр цагаан тийгээд одоо яам тавхын газараас мал өвлөгийн ерхий газараас мэрэгчлэнгүүд очиод яг ингээд сүүлийн нэг жилүүд одоо нэг хоёр жил бол ингээд дээш татчихсан шүү. Энэ үлдэг хэвшин гэж ойлгож байна. Тэгэх юм бол одоо өхөл орохтол баг гарна дөө. Ер нь энэ сайн, энэ нь өвчин гэх юм юу байхгүй. Хаан хариуцлага алдна. Хаан дүрм журмаа эмх цэцгүй хэрэгжилж тандл өвчин гарна. Ер нь бол. А хэлж ирдэггүй гэдэг шиг хамгийн хэцүү ингэдэг юм бол үнэхээр паразит өвчин. Халдвар зүчин төр бол болно. Ягаад гэхээр одоо вакцинд жуултаа цагаалтлахгүй ном журмын тавьж гэнэ. Нөгөө энэ нөхөрч ингэж явж байгаа л тэр тарга зурм одоо юу гэдэг нь тэр төрөний хэлдэг гахаа нохо одоо энэ нохоныс ч хүртэл бид нар өөрснөө халдвар авах шүү дээ. Одоо битэг гэдэг нэг айхтар өвчин төр нохохор тавьж шүү дээ. Хүний битэг гэдэг нэг элгэн ингээд бүгдээ болдгоо нэг өвчин биш. Одоо нохоноос бид нар авдаг байхгүй. Тэр нохоог яг цагт нь тоолгож явах шүү дээ. Гэх мэтлэгээр энэ чинь тийм паразит өвчин бол маш яривхтай дандаа юм нөгөө байгальтай холбогддог, зэрлэг амьтантай холбогддог, гэрийн тэжээ үйл амьтантай холбогддог учраас одоо маш болгоомжтой өстой байхгүй л яг цагт нь одоо тэр тарилгын туулгын зүгээр нь хийхгүй бол болохгүй. Харин сайн дөрөвний хэлдэг шиг замбараагүй хэрэглэр бол оруулж болохгүй. Одоо л тэр хэрэглээнд орцсон явж байгаа. Гэхдээ засагдах байлгүй дээ. Манай улсын бэлчээрийн даацыг чинь хэдэн сая малт гэдэг үү гэдэг вэ? Одоо даацанд хүрсэн.
Тий, стандартаараа ер нь. Тий. Ер нь бол хонь толгой шилжүүлснээр нэг 80 салмал. Зөвхөн хонь толгойгоор. Хонь толгойгоор авал тий. Тэгэхээр одоо ч бас 80 сая болчиход байгаа шүү. Тий, болчиход. Чи нэг бог бодно бүгдээр энэ. Тий, нийлээ тий. Ингээд чи одоо хонь нэг бод 5 богтой тэнцэнэ гэл ингээл явах тага зэрэг бол тэр хэмжээнд хүрдсэн. Одоо бол цаашаа өсөхөд нэг тоотлогоо хөөгд бол хэрэггүй. Одоо сүүл үед малч төрөө мэддэг болж одоо хөрс мөрс их муудж байгаа. Тэгээд одоо энэ чи бэлчээр чи эхнээсээ талхлагдаад талхлаад ирсэн тийм. Баянгор монгороос ахвал. Тийм. Тэр чи одоо юу гэхдээ зэрэг малын тоотлогоо нэгсчихгүй. Нэгд бол хоёр дуурд хамгийн бэлчээрийг болж байгаа юм чинь ямаа аахгүй юу? Нөгөө ноол оронд нь болоод ямаа гэчихэн бол ерөөсөө одоо нэг 500 хонтой айлд нэг 50 хөрөхгүй ямаа л байдаг байсан шүү дээ. Тэгээ одоо чи нөгөө ноол оронд нь болоод ерөөсөө чи бодоод үзлээ өнөөдөр чи хонь нэг 30 орчим сая 20 хэдэн сая ямаа бас 20 хэдэн сая тэнцсэн тэнцсэн. Тэгэхээр чи ямаа чи ерөөсөө Араби орноо заанд дунд Азийнхэн тэр чи ерөөсөө яаж цөлж болсон гэхдээ зэрэг ямаа өрчүүлэлч гэж сурсан байхгүй. Тэгээ манайхд яг тэр л орсон байхгүй. Хуучны уламжилт та монголчуудын сэтгэлээс ч гэсэн малчтын ухаанаас ч гэсэн сүрлийн бүтцэд бол ямаа олон байж болохгүй. Тэгээд элчээд хамгаалж талаас ч гэсэн ер нь ямаа нэг тэмцгүй зөвхөн олон байх шаардлагагүй байх гэж боддог юм. Тоон олон болвол бодлого нэмэгдэнэ гэж үзээд байгаа шиг байгаа юм. Цөв нь бол малынхаа үлдэл өгсөйг сайжруулж илүү олон жил тогтвортой энэ ажхуйг эхлэх нь чухал санагдаад байгаа байхгүй юу? Ягаад гэвэл эн чинь гол гол их бичээс дээр түшгэлж байгаа нөгөө өвс сургамл гэдэг энерги дээр түшгэлж байгаа зүйл шүү дээ. Энийг бид нэр Монголд л байгаа энэ нүүдлийн ажхуй энэ зэдлэг сургамл дээр бичээс дээр түшгэлсэн энэ нэг олон зуун жил одоо доктортой ажиллахын тулд өнөөдөр бид анхаарах хэрэгтэй байхгүй. Манай улс яг мал ачхуй хөдөө ачхуйн салбар хэдийн үеийн хөгжил нь илүү сайн байсан гэхээсээ илүү яг хэдийн үедээ арт түмэндээ ээлтэй илүү хүртээмжтэй байсан гэж та боддог вэ? Ер нь бол бид нар ч тэр нэгтгэж хөдөлгөөн ингээл 50-аа өнгөрчих чинь бол нэг өрхөдөө нэг 5 10-аар за нэг гайгүй толготой баячууд нь бол нэг хэдэн зуун малтай нэг тэмээл ерөнхийдөө бол орчин үеимлэгч байхгүй мал эмлэгч байхгүй нэг тийм урсгалаад бол явж ирсэн шүү дээ. Нэг ч хөдөлгөөн ялаад тэгээ эн чинь бол нэг ч хөдөлгөөн хэрэггүй байсан л гэж байгаа. Одоо эргээд нэг ч хөдөлгөөн шиг одоо хорчоо пүүс байгуулъя гэдэг ингээд нийлч нэгдчихэж нэг хүн биш. Тийм үү. Нэг өрхийн нэг 5-10 малтай юм уу 50-60 малтай малчин биш. Хэдүүлээ нийлжээд санаагаа нийтгэж хүчээр нийтгэж юм хөгждөг баг. Тэр үл хоол нь тухайн үед зүв байсан. За тэгээд дараагаар нь төч одоо төрийн бодлого тэр чинь дэмждэг. Тэгээд их малын эрүүлжүүлдэг хөрөнгө мөнгө энэ усаас гаргадаг ингэж явж хагаад за ер нь бүр юу байхгүй болохгүй. Тэгээд 1961 онд одоо бас 60 жилийн өмнө энэ мал эмнэлгийн хүрээлэн, мал ачхуй хүр одоо мал ачхуй гэдэг нь яг үг гэдэг зэрэг ер нь л үйлдвэр ухсаа сайжруулах тийм үү одоо нарийн нас хонь хэрэгтэй юм байна, альсгүй махсүүний өхөр хэрэгтэй юм байна, махны өхөр хэрэгтэй юм байна гэдэг ингээд чинь нарийн нас тон гэж ингээд одоо энэ хөвөлд үсэнд чинь эсвэл одоо даамаа хэрэгтэн гол одоо төг хэдэг чинь бид нар тэр зорилгоор шинжлэх ухааныг бол асар хүн зэмүүдэг байвалсан одоо мал ачхуй хүрээлэн ургамал газар төрөл хөөрөлэн тамаас юм гэхэрэл ингээд нэг нь эрүүл байх нөгөөтг нь тэр үйлдвэр хусаагаа сайжруулах гурдах нь тэр тэжээл мэжээл анх. Энэ хугаан ч ингээд маш тийм хоорондоо уялдаатай дээрээс нэг л зааврыг ингээд явдаг байсан учраас тэгж хөгжиж явсан юм л да. Тэгээд 61 онд чинь 3 хөрөлгө сая чинь бүгдэрэг л одоо 60 жилийн өмнө тэмтгэлээ шүү дээ. Тэгэхээр тэр чинь за нэг биемэлд хөрөлгөн 15 настай байхад орсон 22 настай хөгт орсон. Тэрнээс би одоо 46 дахь жилдээ энэ үргэлэнд ажиллаж байдаг. 60 оноос хойш 30 жилийн хугацаанд баг малын өвчлөл баг байдаггүй байсан гэж ярьдээ шүү дээ. Баг баг. Аа тэгээ шинжлэх ухааны олд нэвтрээд үйлдвэр омгийн олон мал гараа одоохон манах нарийн ноосч гэдэг юм уу, наривтэр ноосч гэдэг юм уу, эсвэл одоо махны хөвчлө хүрт гэдэг юм уу, ноос молруу ямаач гэдэг юм уу, энэ бүх юм чинь 78 оны үед бүр ингэ дээш гарч ирсэн байдаг байхгүй. Гэтэ 60 оны судалгаа явсаар байгаа л эцсийн үр дүн 78 онд дээдсэгтэй хүрсэн. Тэгэл 90 онд гараад бүгд нь баллуурдчихаяа. Эмэл юм басна шүү дээ. Үнэн шүү дээ. Тэр хаан бийл.
Та гэхдээ яг одоо байгаа мал аж ахуйн салбарын нөхцөл байдлаа сэтгэл дундуур үед юм байна те. Харицангуй те. Цаашид ер нь энэ мал аж ахуйн салбарт хийх шаардлагатай инновац шинжилгээүүдийг та хувьдаа юу гэж харж байна? Ер нь эхэлсэн явж байгаа сүүлийн хэдэн жил гэж ойлгож байгаа шүү дээ. Ялангуяа нэг 2-3 жилийн өмнө бас нэг шинжилх ухааны ажилтны анх дахь их хурл гэж хэлсэнтэй хөрөлсөх юм гэж хэвэлдэр. Тэндээс ч одоо маш их том том шийдвэрүүд гарсан. Мал аж ахуй яаж өгч болох юм, газар тариалангаа яах юм. За тэгэл одоо мал эмнэлгээ яах юм. За бусад салбаруудыг одоо яаж өгч болох юм тэр одоо биологийн салбарч гэдэг юм уу, хийм физикийн салбарч гэдэг юм. Ингээд яг тэр чиглэл рүү явж байгаа. Тэнд мөнгө гаргаад одоо энэ амгалан чинь маш том юу баригдчихж байгаа шүү дээ. Цогцлол бүр. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө хөрөлдөлттэй ороод явж байгаа гэж бол нөгөө талаас бол яг тэрний дагав бол мал эмнэлгийн хүрээлэн дээр хийж байгаа ч гэдэг юм уу, мал аж ахуйн хүрээлэн дээр хийж байгаа ч урмал газар тариалангийн хүрээлэн дээр хийж байгаа ч яг энэ чиглэлд шинэ сорт бий болгох, шинэ үйлдвэр хусаа бий болгох, шинэ нэм төрлөг бий болгож мал эрүүл болох. Энэ бол яг тийм тусгай төлөвлөгөөний дагав явагдаж байгаа одоо бол. Энэ бол эхэлсэн явж байгаа. Ирээдүйдээ бол сайхан болно. Одоо яг ерөөсөө энэ мал аж ахуйн салбар зөв гол зөв зам руугаа орохын тулд бид нарт бодлого хэрэгтэй байгаа даа тийм. Төрийн хэрэгцээ бодлого хэрэгтэй. Төрийн бодлого яг хөхтэй зэрэг яг биднийг сонсоод тэр их материал нь бид нар бүгд нь бэлдэж өгч штт. Ингээд өгөөч ээ. Ийм юм одоо энэ за төмс улаан бодо хоёр болчлаа. Одоо за сангийн сормолт байцаа луу манжин энийг ингээ. Тэр ногоон гэрцэг гэж ингээ. Тийм үү? Помидоры ч ингээ. Өрхөн. Бид нар бүгдийг гаргаад тавьчих штт. Ийм юм одоо болцоо байна. Тэгээд тэрийг гаргаж өгсөн юм яг л одоо аж ахуйн зохион байгуулалтанд Монголын засгийн газар хийчих юм бол бид нар гаднаас юу ч чарахгүй явж болно. Малдарч ялгаахгүй тиймэрхэн гаргаж болно. Одоо энэ мал эмнэлгийн хөрөлгөөл ингээд энд байгаа ажилчдын 60% нь өндөр хөшөлтэй оронд төгссөн. Өндөр хөшөлтэй оронд одоо магистр, доктор зэрэг хамгаалсан ийм сайхан залуучууд байна. Эдгээр нь цааш нь аваа явах шүү дээ. А бид нар ч үгдэх та нар арга зүй өнөөдрийг юм гэж сайн сурсан, сайн юм гаргаж болно. Ганцхан та нарын гаргаж байгаа юм Монголын хөрсөндөр буудаг юм байх хэрэгтэй. Тийм учраас та нар Монголоо бол маш сайн судлах хэрэгтэй. Төрөний асуусанд малчтай хэл сонсдог байт. Та нар тэр шиг тэр малчин байна уу, мал эмч байна уу, тариаланч байна уу, тэдний дунд орж ажиллаж ийж юу дутагдаж байгаа юм, юу болохгүй байгаа гэдгийг тэндээс өөрснөө мэдэрчээд тэрнт тохирсон эрдэм шинжилгээний ажил явуулах хэрэгтэй байна. Та одоо ер нь зөөр ингэдэг орчин цагийнхаа энэ малчиттай малчтын мэдээллүүд хэрэг хангалттай авдаг гэж боддог байд. За ерөнхийдөө бол малчтаас бол аван шүү. Ер нь аван. Тэгтээ тэр чинь дахиад тухайн бодгоос шилтгаална. Малчны дотор олон зүйл шүү дээ. Нэг хэсэг нь тэг хувь хүнээс цэвэрт. Яг хувь хүн гэхээс илүү нөгөө нэг технологи гэдэг тал дээр мал аж ахуй хөгжүүлж байгаа одоо инновац шингээж байгаа малчит ер нь хэр их байна. Хин олон малтай байна, тэр нь энэ ус ингэж байгаа малч ингээл алхаж байгаа. Миний бодлоор энэ ус ингэхийн тулд хүний өөрийнх нь бодлол арай өөр байх ёстой, юм танд хамтдах нь өөр байх ёстой яа да. Тийм хүмүүс ч олон малтай болоод тэр хэмжээгээр тарилга, туулга одоо юу вэ, урдсан сэргийлэх, вакцины захны цагт нь хийгээд ингээл явж байгаа хүмүүс. Тэр хэмжээгээр одоо ухаанд бэлтгэрээ одоо зөв ашиглаад, нүгөө цуугаад, хадлан тэжээлээ сайн аваад ингээд бүх талаас нь ингээд явж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Хэрвээ одоо юу гэдэг нэг вакцинд хамрагдаагүй малын махыг идэвхтэй эрүүл мах байж чадах уу? Мал нь эрүүл байл байж чадна. За аав нь эрүүл тий. Эрүүл байгаад байгаа. Тий, байж болно. Эрүүл мах уу тий. Яг тэгэхээр зарим газар бол одоо хон өвчнүүд тий хэсэг байж болно шүү дээ. А гэхдээ вакцин тарьснараа тэр муу мах гэсэн үг бол бас биш тий. Тэр чинь зөвхөн өвчнөөс сэр. Тэр чинь тодорхой хэмжээнд өвчнөөс сэргийлэл дархлаа тогтоол орхиж байгаа болохоос шүү. Ялангуяа орчин үеийн вакцин бол түрүүний хэлтгчэг тийм оо хортой бодис моц ашиглахаа болцсон шүү дээ. Би танд нэг сайн малчны жишээг хэлэх үү. За. Манай нэвтрүүлгээр орсон хүн юм. За. Бидэнтэй ажиллах сэтгүүлч байгаа
мал дээр гараад одоо 3 жил болж байгаа. Аа. Тэр хүн мал аж ахуй дээр ямар инновацийг төвшүүлсэн бэ гэхэлэр дорнодын илүү нухлантай байна гэж байдаг. Байна. Тэрнийг хангаан бүсэд нутагшуулаад хангаан хонтой хэлтүүлээд арангай авирлахад айгүй. Булган хавиа. Аа, булган уу? Тий. Булганы нутагтай байдаг. За тэгээд булганд ч жилгаахгүй арангай жилгаахгүй ер нь илүү нухлантай л энэ тэмдэг байдаг. Тийм бэлээ. Тэгээд манай хүн болохоор яадаг вэ гэхэлэр малаа төлөллүүлэхдээ 2-3 сард биш 1 сард төлөллүүлчихдэг. А 1 сард төлөллүүлэхдээ нөгөө өөрөө яг одоо чинь баг мал учраас орчин нэг маш сайн бэлдсэн байх ёстой шүү дээ. Орчин нь маш сайн бэлдээд за тэгээд нөгөө төлөлдсөн төлмөө 9 сар гэхэд ядлагаанд орж болно. Төлгийн дайны болчихдог. Том том бийтэй. Тэгээд ядлагаанд оруулаад ингээд нөгөө богино хугацаанд эргэлтэнд оруулаад тоо биш чанар гэдэг дээр илүү анхаарал ингээд явж байгаа юм жишээ байна л да. Энэ маш сонсчихсан юм. Би сонсчихсон анхудаа сонслоо. Маш зөв. Өстө сайн мэлч юм байна. Яд их өстө. Ер нь бол. Тэгэхээр нөгөө нэг амжигаандаа тохиролж цөөм алтай. Тэгтээ ашиг шим нь бас жаахан өндөр байх л сайн гэдэг тийм бодлого хөдөлж байгаа. А түүнээс биш. Таны анхаарна гэдэг нь 1000 тоолно гэсэн үг биш. 1000 тоолоод өстө 1000 мал юм болох юм шиг үл энэ анзаарах. Манайч одоо 3 сар төлөвлөнө гэдэг чинь ерөөсөө бол энэс ч юм бол зөндөө одоо ухаан манай том эрдэмт зарим нь хэлмэтэх гэжсэн ер нь төлөвлүүлээ гэдэг юм явж байсан шүү дээ. Тэгээд тэгтээ орой 1 сард үнэхээр төлөллөө төлөө бүрэн аваад бүрэн авахын тулд тэр нөхцөлийг хангана гэж хэлж өгдөө. Тэрийг ингээд яах юм бол наадах шиг ч зөв юм бол байхгүй. Тэгээд орой төлөвлүүлж чинь гэдэг чинь яг шулуухан хэлэхэд цалхуугийн шинж үсттэй тий ер нь л. За ер нь голоор нь хэлчлээд чи. Голоор нь хэлчлээ. Тэгэх мэдчлэнгээр ер нь бол сайн малчтын жишээ бол бас олон байгаа учраас би таныг нөгөө малчтайгаа хэр сайн мэддэг вэ гэж асуугаад байгаа юм. Тийм учраас. Наад зах нь бол би анхудаа сонсч байгаа. Зөвөр нь иймэрхүү маягаар эртөллүүлдэг гэхдээ тийм их том амжилт төрөөгүй малчт ус энтэнт вэ л дээ. Ер нь тийм үсэд би. Тэгэхээр ерөөсөө тухайн хүний өөрийнх нь сэтгэлгээний онцлог. Тэгээ юмд хандж байгаа. Тэг юмд хандж байгаа хандлага сэтгэл. Тэрнээс л гол юм шалтгаалж байгаа. Ямар ч юмд ялгаа авахгүй шүү дээ. Зөвхөн малч юм биш. Ямар ч ажилч. Тэг эрдэм шиг ажилтан ч ялгаа авахгүй. Танаас бараг л бас тийм байдаг байлгүй. Битгарын ярилцах цаг өндөрлж байна. Нэвтрүүлгийн урилга хүлээж авсан баярлаа. Одоо манай нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт салбартаа төдөөе. Улсын хорондоо олон улсад ч үнэлэгдсэн одоо ийм эрхэм хүндтэй хүн урьсанд манай нэвтрүүлгийн одоо баг хамт олонны зүгээс их талархаж бахархаж байна. Тэгээ хамгийн гол оновчтой зүйл нь юу вэ гэхээр бас бидний нөгөө үндэсний аюулгүй байдал болох хүнсний аюулгүй байдал гэдэг чиглэл рүү төр зэсэг бас тодорхой хэмжээнд анхаарлаа хандуулад биднэрт хөгжүүлэх хөгжөөд явах олон боломжууд байгаа гэдэг гэрэл гэгээтэй мэдээг бас эрдэмтэн хүнийхээ амнаас сонссон учраас одоо нөгөө эх орны маань ирээдүйг эрэлттэй байна гэж ярьдаг шиг тийм гой сайхан зүйлсийг бас таны ярианаас ойлгож ухаарсан ба их баяртай. Тэгээ таньда олон танаа хүрээлэнгийн хамт олон танаа академийн хамт олонд бас хамгийн том амжилтыг хүсэн өрөө. Тэгээ танд амьдралд нь ирүүлэх сайн сайхан бүхний хүсэн өрөөгөө ярилцлага өндөрлүүлээ да. За баярлалаа. Намайг тооч энэ ярилцлагад оролцсон явдалд нэгдүгээр, хоёрдугаар та нөхдүүд танаа хамт олон нэвтрүүлгийн байгуул их зөв юм хэлж явж байгаа юм байна. Бидэртээ уулзаад ийм ингээд нэвтрүүлгээрээ зацсан гэдэг чинь та нарыг их хөрөн ард өмнө маш их гавь болж байгаа хүмүүс шүү. Энийг харин та нар зөв ойлгох хэрэгтэй. Сайхан залуучууд байдаг юм байна. Тэр утгаараа бол та нар бол бас улс орныхоо хөгжил, ард өмнөхийн амьдралын төвшнийг сайжруулахад үнэтэй хувь нэмрээ оруулах хүмүүсүүд байна. Цаашдаа ч гэсэн энэ ажлаа өндөр түвшинд хийж, улам их үнэтэй хувь нэмрээ оруулаарай гэж ерөөдөө. За, маш их баярлалаа.